Эжи од гэрэлтэй энэ ертөнцид ирсэн баяр өдрийн мэндийг хүргье гэж охин Одон Туяа, Мөнгө, Мөнгөн Туяа, Содвэр нараас нь гэсэн хүндэтгэл эргэлснэг нь цөрвөлөн уламжлахаар эжи шүтэн лүүн залгаж байна. Алтан дэлхийд үрийн бүэлтэй Байна уу? Байна уу? Байна, сайн байна уу? Сайхан хаварчиж байна уу та? Сайхан хаварч байна уу? Сайхан, сарсан сайхан уу? Од гэрдэгч мөн үү? Мөн байна. За, танд өнөөдрийн онцгой үлзий өрөөлт өдрөөр орчлон горбод хүмүүн зээг олон мэндэлсэн хүндэт эрхэм баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг өний минь хүргье. Оо, за, баярлалаа. За, гинтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Таны минь өнөөдрийн энэ баяр өдөр зориулсан баярын бэлэг мэндчилгээ танд минь ирсэн байна. За, баярлалаа. Элсэн говийн ширхгийн тоогоор ижидэн бидэд дэндүү хайртай. Авилсан сүг тань заригсан болохоор ижим нь та бурхнаас жилүү. Халуун хэвлийд тань амилсан юм болохоор хайрлахгүй байхын аргагүй юм ээжээ. Хайрын бүүгээр өсгсөн болохоор тань хаанаас ч байсан бид ижидэл очино. Өдий том болж хоод байхад өхөөр дэжрэл үнсдэг юм өөрийн эрэхгүй сэтгэл нялхарч өвөр дээр тань эрхлэмээр болдог шүү ээжээ. Энэхэн амьдралыг амтлах боломжийг бидэнд олгосон тоомгүй буянтан ээжтэй дэндүү ихээр хайртай. Ижим нь эрүүлэн саруул сайхан урт удаан насалж үрс бидэндэн урт удаан сургаалan хайрлаарай. Ижиген уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөөгөөрэй. Таньдаа бид чинь дэндүү ихээр хайртай шүү ээжээ. Төрсөн өдрийн баярын минь төргий. Таныгаа хүндэтгсэн таны үргэлжлэл охин Одон Туяа, Мөнгө, Мөнгөн Туяа, Содвэр нараас нь гэсэн хүндэтгэл иржээ. Оо, баярлалаа. Баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдаад үлдэж байгаа. Тэгэхээр та минь хайртай үргэлжлэл болсон хайр дүүрэн үрстэй зориулан хэлэх сэтгэлийн таниугийг энэ л мөчөд сонсъё. Оо, баярлалаа. Баярлалаа. Хүүхдүүдтэй маш их хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Гинтийн бэлэг байв уу? Тулгамдаа тус цагаа тулсан гой гой хүмүүд нь байхгүй болчих уу? Ай, ингэж байлаа. За, тэгээд хайртай ээжийнхэн сэтгэлийн хайрын нандин сайхан үгс дотроо болвол багтаж ядаж байгааг үрс нь мэдээж ойлгож байгаа. Тэгээд үрсээс нь танд минь зориулж нэгэн сайхан дуун зацдыг өргөн зориулсан байна. Төрсөн өдрийн бэлэг болгон энэ сайхан дуу гүлэг барьж байна. Та минь харин утсаас хадгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За, баярлалаа. За, эвэл бурхан жидэн ингүй ихээр дэндүү ихээр хайртай юм шүү. Ичим нь эрүүлэн сарвуул сайхан урт насалж удаан жаргаж уужим сайхан орчлондон та минь уртын дуу шиг нь дэлгэр жаргаарай ээжээ. Таны минь эрхэм сайхан уйлс бүхэн дэлгэрэн цалгиж таны минь хүсэл бүхэн дандаа биелдэг ээжээ. Та минь залбирдаг учраас замыг минь цайлж заяаг минь дүүргэж өгдөг шүү. Та минь байдаг учраас үрс чинь сэтгэл дүүрэн итгэл төгс амьдарч эрхэм сайхан амьдрал минь зам заяа минь дандаа дэгш дүүрэн байдаг шүү ээжээ. Эрхэм сайхан ээжийнхэн шүн шигээр ээжийнхэн сайхан өрөөлөөр эрхэм сайхан үрсийн чинь амьдрал үргэлж өөдөө байна. Харин та минь үрс биднийхэн дэргэд урт удаан хамт байж урт удаан насалж урт удаан сургаалan хайрлаарай. Танд хязгааргүй ихээр дэндүү ихээр хайртай ээж та минь бидний амьд бурхан юм шүү. Та минь бидний эвэлт наран юм шүү. Төрсөн өдрийн мэнд ээжээ. Алтан дэлхийд үрийн бүэлтэй хамт заяасан Ангир урга шимүүдэн өсгөх буянтай төрсөн Ахар хэрийн анхлун цэцгийн үнээр шийгсэн Аля хөрхөн үрийн дуун сэтгэд баяссан Залуу чи явсан, сайхан чи явсан миний ээжи Зон олныхоо хайрыг татсан миний ээжи Удам дэлхийд үрийн бүэлтэй хамт заяасан Ураг төрлийн ариун холбоог чамд мөн чи явсан миний ээжи. Зон олныхоо хайрыг татсан миний ээжи. Шүтмэр их винтэн ичидэн сүсгэлэн залбирая. Шүлгэлмээр агуухан ичиген хайрлаж, сүсгэлмээр их бурхан ичидэн залбирая. Бурхан дэш ичидэн залбирая. Бусдыг биш ичиген шүтээ. Буян тэхэн ичиген хайрлая. Олон бурхтаас илүү ичидэн залбирая. Хорвоод хүн болгосон ичидэн талархъя. Хожимд харуулсахгүйгээр амьдад наз чиргэл эвэл өрөөлөг ичи бурхан дан сүсгэлэн хайрлаж, урт нас удаан жаргалыг тань тань сүлгэлээ. Бүхний дээд хүн ичидэн залбирая. Бүгж болохгүй зүйл ичиген шүтэн эрхэмлээ. Бүгдээс илүү зөвхөн таньдаа л хайртай та ээж минь баярладаг шүү. Нартад өдөр өдрийн тоогоор ичидэн залбирая. Нас буйны их буянтан ичиген шүтээ. Нартад төрүүлсэн ичидэн ахин дахин баярлалаа ээж. Одод биш зөвхөн ичиген шүтээ. Ондоо биш зөвхөн ичидэн залбирая. Орчлонгийн агуу хүмүүн ичимэн та бидний энхэн амьдралыг амтлах боломжийг олгосон энгүй дэндүү их ачтан бас буянтан шүү. Хайртай шүү өрсөн танд дэндүү хайртай ээжээ. Энхэн дэлхийн нэгэн бэрхийг биеэрээ туугсан. Эргэж олдохгүй нэгэн амьдралаа үрдээ харилсан. Энхийн төлөө сэтгэл зүрхээ мөнхөд зориулсан. Элбэрх сайхан ээжийнхээ ачийг хизээч мартахгүй. Залуу чи явсан, сайхан чи явсан миний ээжи. Зон олныхоо хайрыг татсан миний ээжи. Залуу чи явсан, сайхан чи явсан миний ээжи. Зон олныхоо хайрыг татсан миний ээжи. Инх мөнхийн наран дор эгнэшгүй их энгүй их ичтэн ичидэн талархан мөргий. Ичим нь хүсэл бүхэн билж, залбирал бүхэн зөмбөрлөн дүнсийг хаан хайрхан уушиг сүлгэн бэлэн бадарч дүүрэн ханхай чохолдгой. Миний ээжи. Зон олныхоо хайрыг татсан миний ээжи. За тэгээд амьдрал наас шаргал ивэд өрөөл ертөнцийн дүүрэн бүхнийг эрхэмдэн хүндэтгэн ерөн хүсье. Та минь дурсамж дүүрэн сайхан баярлаараа баяртай. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. Маш их баярлалаа. За сайхан бүхний дээдийг өрөөн шүншгэлсэн эрхэм сайхан үрсийнх нь буян зя. Өн мөнхөд өөдөө дэшээ дэвчин дэлгэрдэг вэ.